За. Зөв дахиад. А G хэсэг зөв байна. А том болохгүй нөө. Тэгэхээр юу яасан бэ? Цэгийн ар дахь зай байна штэ. Тэр чинь нэг зай л авах хэрэгтэй байхгүй. Би нэг зай. Алив харъя ингээ харч. Юу? Энэгээрээ явуулчихдаг. Аа халуу. Хөөе. За над дээр 50. 50 50 50. G хэсгнийхаа тэнд 50 доор доор. Аха даар. За одоо тэгээд урагшлуул. Ямар сонин. Аль ингэдэ. Цэг. Аа. Уг нь ингээд томордог байхгүй. За яг энэ бол аав нь дараа нь яа за. И үсгээ дарчих. Томоор бичиж. За. Э үсэг чинь Т-гийн тэнд тавьсан уу? Р үсэг чинь J. Аа. Г нь яг наа тавьсан. Аа зөв. Тэгээ дээд талын 3 дугаар яг нанд. Аха. Л үсэг чинь L-ээр явах шүү дээ. З. З бүр цаана байгаа хаа. Наа чинь П дээр байна уу? Аа тийм. Э үсэг чинь сая тэгээ 3 дугаарт. Аха. Х чинь дунд байгаа шүү дээ голд. H байна уу? Ааха. Одоо Д үсэг чинь D чинь бүр цаанаас шүү дээ. L-ийн цаана байна уу? За миний ах ч тэгвэл компьютер дээр ингээд бичдэг болчихсон юм шүү дээ. Р үсэг чинь J байна уу? H байна уу? J яах. Аа. Болно. За.